Гарц шүдэнз. Бүх юм байна. Энд чи буу. Дотор арц шүдэнз. Бүх юм байна. Тэгээд таван өнгийн зулаа. Энэ одоо юу? Энэ цаас хөдөлсөн. За. Энэ сүү өргөдөг шин муухай байгаа. Дандаа л ийм тогоонууд байгаа биз. Тийм. Аа, ингээд харалтай. Тэр усын юм юу? Энэ үү хардаад байгаа юу? Тийм. Нөгөө нефтийн хоолой чинь биш үү? Аа? Нефтийн хоолой чинь биш үү? Юу нефтийн хоолой энд яваа. Тань шантрууч нэг юм Тоогоор юу шүү. Тэгвэл энэ харлаад байгаа юу? Тий. Зогоон татсан уу? Энэ юу тэгээд Одоо түймэр яхаа замгаас татсан байгаа юм бол. Тийм зогоон. Хэлийн. Тий. Усын ил бараг мөн байхаа. Тийм болох юм. Байж Эрдэнэ цагаан чи яг хилийн уртын сум байхгүй. Би хойч юм. Тий. Одоо энэ яг ингэж л байгаа. Ингэж яг хил дээр байгаа шүү дээ, тий. Тийм ээ. Энэ чинь бидний харж байгааг харахад одоо ингээд Үгүй ээ, чи юу гэдэг юм бэ? Чи Сайн явж байна. Сайн явж байна. Юу баруун талаа. За ахлаж шүү. Энэ хар юу юм? Хэлийн зогоон юм. Хэлийн зогоон шүү дээ. Хэлийн зогоон. Хятадынхаа цаадал Шууд ингээ юу татсан байт юм уу? Зүгээр хагалцсан. Гашаа байгаа шүү дээ. Эндээс хойш шууд хэвтээ. Яг хил дээр байгаа. Тийм байна шүү дээ. Бомб нь одоо чигтээ бомб Тэгээ хэлийн харуул байх юм тий. Ингээ бас. Тодорхой хил яадаг. Так. Арай Тэгээ энийгээ мэдэхгүй шээ. Тэр янтыг би зүгээр татж байгаа гэж. Тийм байна л даа. Ийм ойрхон байсан. Газ очиж хэлж өрчгөө. Танга бодод. Цод орж ирэхгүй шүү дээ. Яг энэ Зүү жимжин гошоо байсан. Дотор нь уг юм үгүй.